Учир битүүлгээр сураггүй алгуулсан 10 сартай охин 14 жилийн дараа зэлүүд хөвчөөс олдсон тухай тэргүүн сонины нийтлэлээс сэдэвлэн уран сайхны кино бүтээлээ. Тэр яаж амьд үлдэв? Үйл явдал хэрхэн өрнөхийг нар ойрхон жаргадаг киноноос удахгүй дэлгэцнэ. Монгол оронд төмрийн үйлдвэрлэлийн талаар өөрийн гэсэн уламжлалтай байсан ард түмэн. Хөдөлгөөнт мэдээллийн шинэ үйлчилгээ BGAN. Дэлхийн анхны дуу болон тоо мэдээг нэгэн зэрэг дамжуулах хөдөлгөөнт мэдээллийн сүлжээний үйлчилгээ BGAN Монголд нэвтрлээ. Өмнийн цубайтгантаа гараарай. Хүргэн бэрүүдээ гаргачихаад ард нь үлдсэн хадмууд санаа зовмоор юм аа. Энэ юу? Энэ холбоо. А би ч. Дандаги. Чулуу хэвтүү. Яста аваад чинь шүү дээ хөө. Лавга юу та? Гэт таг боллоо. Би ч сая бат тогтохыг танилаа. Инээхгүй байх та. Тэр сулхан дуугарахтан багын хуучны бат тогтохоос үлдсэн өчүүхэн төс нь миний сэтгэлд эргэж буулаа. Тэр жилийн зун өгөрч хэвтсэн хөөргөө тавьж, зэвэрч хэвтсэн төшөө зоогоод нарийн төмөр ширээж ямар нэгэн сонин юм дархлаж эхэллээ. Гэтэл доторх сэтгэл хоёр минь адилхан горойж залгисан зүйл минь их л хатуу байлаа. Морь. Аяа миний Монголын заяа. Американ дэнж дээр богд хааны үед Америк пүүс ажиллаж, Американ дэнж хотхон та бидний мөнхөд бадамлах гал гуламт. Fashion Shop давтагдашгүй чамин загварууд. Засмал зам тавихаар шийдвэр гарчээ. Таны эрх ашгийг хөндсөн гэж үзвэл та хаана хандах вэ? Бусдын санааг бүү хулгайл. Үр хүүхдээ зөв хайрлая. Ханс Зайдлийн сан. Болдоо! Хүлээ юу? Тийм биш. Тэр ингэ одоо гэрт нь гарт нь тараан. За, баярлалаа, тэнд уулзъя. Очноо очин заавал очино.